За энэ өдөр дуулал номын 97 дугаар бүлэг дээрээс шишний үгийг дамжуулахыг хүсэж байна. Хаагийн ханыг эмийн хүндлэгтэн гэдэг сэдвэр таахтай шишний үгийг олж хүсэж байна. Өдөр хэн нэгэн хүнд амьдрал минь тусалсанд талархдаг. Ялангуяа амьдралын нэрлийн бэрхшээлтэй үед явж явах үед маань бидний тусламж дэмжлэг үзүүлсэн хүмүүстээр очиад бид нар тэр хүмүүсийн сайхан сэтгэлтэй за бидэнд дэмжиж тусалсанд нь бид нар баярж талархаж байгаагаа тухайн үед ерөнхийдөө илэрхийлдэг. Энэ бол ерөнхийдөө хүний амьдралын одоо харилцаанд байдаг чухал зүйлсүүдийн нэг байдаг. За заримдаа бид нар бусдад бас талархахаа мартчихдаг. Тийм ээ. Одоо юу гэдгийг өдрөдтмийн амьдралын нөгөө завгүй байдлаасаа болоод эргээд нэг уулзаад баярлаа гэж хэлэх хэрэгтэй юм дээ. Хэлхээ мартчихсан явж байгаа тохиолдол бол зөндөө байдаг. За энэс болоод яах вэ гэхээр за зарим хүн бол нэг их юм боддог ч гэхгүй за зарим хүн бол жоох юм бодчихдаг. Яа тэгэхээр би бол энэ чинь ингээд явж байгаа нэг ингэсэн баган да. Яг надтай нэг эргээд нэг уулзах авчихтай л хүн юм баган да гэдэг юм. Ингээд явс яг нөгөөхөө нөгөө хүндээ очиад ингээд бас хэлж чадахгүй тийм ээ. За тэгээд одоо юу гэдгийг өөр ингээд найз нөхдтэйгээ уулзаад яриа сууж явах тач юм уу? Тиймэрхүү бас нэг сэтгэлийн зовлонгоо ярьчдаг л да. За энэ гот нөгөөх нь ингээд амд амжиж явсаар хагаад нөгөө хүн дээр очиад сасгачдаг тийм ээ. Тэр чамд ингээд жоон гондоод яваад байх юм хэлсэн шүү дээ. Яасан би яасан билээ гэж чинь. Тэгээд шамаг юу ингээд айгүй хэцүү явж байгаа чи тэр хүнийг ингээд туссан биш үү гэж. Ба тийм шүү дээ. Ричидээ эргээд нэг уулзаад баярлаа маярлаач байхгүй тэгээд ер нь хаяа явчихсан биш үү. Тэгэхээр тэр үед зарим хүмүүс бол боддог тийм өө нэрээ тийш дээ. За зарим нь болохоо юм сүртэн нэг удаа тусалчаад өтер гэж зарим хүмүүс бол нэг иймэрхүү байдалд бас байдаг ба. За тэгэхээр хүмүүс хоорондын харилцаанда нэг иймэрхүү одоо харилцааны нэг юм ойлголцохгүй байдал нь иймэрхүү жижиг сажиг юмнаас болоод бидний амьдралд бидний гэр бүл ах дүүсийн хооронд анд найзуудын хооронд юм уу ялангуяа бас эзэнт үйлчлэл эзний алтрын төлөө явж байгаа хүмүүсийн амьдралд ийм их тохиолдол болох бас нэлээдгүй тохиолддог. Тэгээ бид нар анд найзтай эсвэл хайртай дотны хүмүүстэй баярсан талархсанаа заримдаа илэрхийлдэг, заримдаа илэрхийлэх мартдгийн адил өөрсдөнгөө эзэн болохндаа бид нар бас алдрын магтаал хүнддэглийг нь эргүүлэн өргөхөө заримдаа мартаад явчих тохиолдол бидний амьдралд бас олонтаа байна. Яа тэр бид нар яг амьдралын идэх цүү үед бид нар бурхан минь ээ гэж бид нар сты бүр бухнаас бүр сты үнөхүү зураа залбирч байгаа асуудал шийдэгдсэний дараа эргээд бурхандаа талархахаа мартцсан одоо хид их баяр хөөрөндөө болоод одоо автаад заримдаа эзэн бидэнд ямар агуу ивэлэр туслалаа гэдгийг бид нар мартаад явчихсан энэ тохиолдол бидний амьдралд бол зөндөө байдаг. Харин библиэс харах юм бол асар их зовлон донд нь бурхан үнэнхүү хайр ивэлээ үзүүлж туссан учраас эргээд тэр бурханд алдар магтаал тэр сүр жавхлантай алдар магтаалыг өргөж байгаа итгэлийн баатаруудын түүх бол библиэл дээр олон байдаг. Тэгж эзэн талархсан сэтгэлээр өргөсөн дуулууд ч гэсэн дуулал номонд бас олон байдаг. Өнөөдөр бидний уншсан дуулал 97 дугаар бүлэг бол үнэхээр хүнд хэцүү өгчд байдал дотор бурхан үнэхээр өөрийнхөө яруу алдар сүр жавхлангаараа тосломж үзүүлэн аварч нэгүүлсэж өөрийнхөө шодрох ёсыг үзүүлж өөрт нь итгэн найддаг нэгнийг ивэж нэгүүлсэж аварсан учраас тэр нэгэн эргээд хаадын хаан болох тэр бурханд уцаагаад алдар магтаалыг өргөж байгаа тэр нэгэн дууллыг бид нар сая хамтдаа уншиж утга зохиолын төрөл жанрын зүгээсээ ярих юм бол дуулал ном бол дуулал бөгөөд яруу найраг хэмэх төрөл жанрт багтдаг. Монгол хэлний одоо бүхий л утга уран зохиолод бол ямар нэгэн төрөл жанрт хуваагдаад явдагтай адилхан еврей хэлний болон шин гэрэний грек хэлдээр бичигдсэн еврей хэлдээр бичигдсэн одоо хуучин гэрэнүүд бүгдээрээ дотор төрөл жанрын хувьд бол ялгаатай байдаг. Дуулал ном бол тэр тэдгээр төрөл жанруудынхаа дотор утга зохиолын яруу найраг болоод дуулалтын төрөл жанрт багтдаг. За ингээд дуулал болон дотор ялгаатай байдаг л да. Дуулал ном бол 150 бүлэгтэй 150 дуулал болгон өөр өөр одоо төрөл дуулалын одоо яруу найргийн төрөл жанр дотроо харуулслын дуулал байдаг. Харуулсч байгаа илэрхийлж дуусан дуулалууд байдаг.
Зарим дуудлууд нь бурханд үнэнхүү талархаж байгаагаа илэрхийлсэн талархлын дуудлууд байдаг. Зарим дуудлууд нь бол яг магтаалын одоо дуудлууд байдаг. Зарим дуудлууд бол одоо бурханы авралын одоо түүхэн дуудлууд бас байдаг. Өнгөрсөн Израилийн одоо түүхэн бурхан ямар агуу ажлуудыг хийсээр ирсэн бэ гэдгийг эргэж одоо магтаж тэдгээр тэр түүхийг иргэн ярьж дуулж байгаа тийм түүхэн дуудлууд байдаг. Зарим дуудлууд бол одоо баяр ёслолын шинжтэй дуудлууд байдаг. Баяр ёслолын үеэр одоо бурхан алдар магтаалыг өргөж байгаа дуудлууд. Зарим дуудлууд бол мөргэн ухааны дуудлууд байдаг. Маш их заасан, сургамжилсан тийм одоо өнгө аястай дуудлууд байдаг. Зарим дуудлууд бол итгэл найдварын одоо дуудлууд байдаг байна. Харин өнөөдрийн бидний уншиж байгаа дуудлал номын 97 дугаар бүлэг бол хааны дуудлал гэдэгт ордог. Хаадыг хаан ширээнд нь өргөмжлөхдөө дуулдаг дуудлал. Хаанд зориулж хаадын одоо суу алдарт зориулж дуулдаг ийм одоо дуудлал байгаад. Тэгэхээр энэ дуудлыг хэн нэгэн хаанд зориулж дуулна гэхээсээ илүү бүх хаадын хаан эцдийн эзэн болсон тэр бурхныг хаан хэмээн өргөмжлөн дуулж байгаа тийм дуу одоо энэ дуудлал 97 дугаар бүлэг маань өөрөө болж иж байгаа юм бол. Библийн тайлбарлагч нар, библийн судлаачид эрдэмтдийн одоо бичсэн ном зохиол тэдний бүтээсэн тойрглуудаас ингээд үзэж хахад дуулал номын 97 дугаар бүлэгтэй холбоотой маш сонирхолтой мэдээлэлүүд байдаг юм байна. Дуулал 97 дугаар бүлгийг жоохон яаж юунаас болж энэ дуулал 97 зохиогдсон юм бэ? Юунаас болж яагаад юм бэ дуулал 97-оор ер нь бурхныг ер нь магтах ус юм бэ гэдэг дээр бол хоёр үндсэн шалтгаан байна гэж Библийн тайл одоо тайлаач нар үздэж байгаа. Эхнийх нь бол энэ бол ерөөсөө Давидтай холбоотой гэж. Энэ бол Давидын дуулал гэж ингэж үздэг. За ялангуяа одоо еврей одоо текстийг грек хэл рүү орчуулсан 70 одоо хүн зэрэг сууж байгаад одоо орчуулсан юм орчуулга байдаг. Еврейн одоо энэ бүх хуучин гэрээний энэ 39 номыг еврей хэл рүү грек хэл рүү одоо орчуулж буулгасан юм одоо орчуулга байдаг. Юмныг бол одоо Библийн тайлагч эрдэмтэд бол юу гэж нэрлэдэг вэ? Септуажинт гэж нэрлэдэг байна. Энэ өөрөөр хэлбэл 70 хүний одоо бичсэн одоо орчуулга гэсэн утгатай ийм одоо орчуулга. Энэ орчуулгаас одоо үзэх юм бол энэ дуудлал номын 97 дугаар бүлгийн одоо эхний хэсэг дээр бол нэг тайлбар байдаг. Одоо бидний энэ Монгол Библиэлд бол тэр тайлбар бол байхгүй. Харин Септуажинтаас үзэх юм бол тэр 70 хүний орчуулгаас үзэх юм бол энэ дуудлал 97 дугаар бүлэг дээр нэгэн тайлбар байгаа. Тэр тайлбар нь ямар тайлбар вэ гэвэл газар нутг нь Давидэд байгуулагдсан үеийн дуудлал гэдэг нэртэй ийм дуудлал явж байгаа юм. Дуудлал. Тийм учраас Библийн эрдэмтэд дуудлал номыг бол юу гэж үздэг вэ гэвэл Давидын хаанчлал батчин бэхжих үед Давид хаан бурханд үнэнхүү талархаж таавал хаадын хаан эзэн эзэн таавал магтагдах зогштой шудраг нэгэн юм шүү. Та энэ дэлхийг захирдаг. Та энэ дэлхийн бүгдийг гартаа хатгаж байдаг. Та шудраг бус үйлстэнүүдийг шийдгэж харин шудраг нэгнийг та өргөмжилдэг юм шүү гэж Давид дуулжээ гэж зарим эрдэмтд бол үнийг тайлбарладаг байна. Тэр ч утгаараа 2-р Самуэль номын 7-р бүлэг мөн 2-р Самуэль номын 22-р бүлэгтээ яг энэ дуудлал номыг одоо параллел болгон авч үздэг байна. Ягаад гэвэл 2-р Самуэль 7-р бүлгийн 1-р ишлээс харах юм бол бүх дайснуудаа ялан дийлж Давидын одоо амьдрал бол одоо амар чимэр боллоо гэсэн тийм үг байдаг. Тэгэхээр магадгүй яг энэ үед Давид энэ дуудлыг эзэнт өгсөн юм байна гэж. Зарим Библийн тайлагч нар тайлбарладаг байхад зарим дуул 2-р Самуэль номынхон 22-р бүлэгтээ холбож тайлбарсан байдаг. Яг бол 2-р Самуэль номын 22-р бүлэгтэр юу хийсэн байдг вэ? Давидын бурхан эргэн тойрныхын бүх дайснуудаас нь амраач мөн Саулын гараас аварсан тэр үед Давид ингэж дуулваа гэсэн тийм дуулал бас байдаг байна. Тийм учраас тухайн үед Давид бол эзэнт дуулжээ гэж одоо Библийн эрдэмтдүүд үздэг байна. Яг бол Давид өөрөө маш тийм зовлонтой хүн хэцүү амьдралын дотроос хаан ширээнд одоо гарч ирсэн Израилийн агуу хаан байсан ба Давид 10 гаруй жилийн туршид бол хээрээр гэр хийж хэцээр дэр хийж өөрийнх нь өмнөх хаан болох Саулын шудраг бус одоо хавчилт хяхалтанд ор зов чаналж амьдэрсэн. Тэгтээ тэрээр энэ бүх он жилүүдийнхаа туршид Давид эзэнд найцсаар байсан. Энэ бүх он жилүүдийнхаа туршид тэр зөвхөн Бухны өмнө зөв байхыг хичээсээр байсан. Гэтэл Саул түүнд шудраг бусаар хандчихсан. Саул түүнийг алж Саул түүнийг хилмэгтүүлэхийг зорьжсэн. Ингээд Саул өөрийнхөө одоо итгэмжит зарс нарынхаа хамт цөлт одоо ингэж зугатаж хээрээр гэр хийж хэцээр дэр хийж агууд оргонож идэг хоолгүй болж өрсөд цангаж түмэн бүрийн төсөн бүрийн зовлон шаналыг Давид бол энэ хугацаанд үүрж амьдэрч исэн. Тэгээ ингэж үүрж амьдэрч явах хугацаанд харийн дайснууд одоо
Израилийн газар нутг руу дайш дотлоод хот тосготуудын цөлбөн дээрэмдэж эмэгтэйчүүдийн хүчирхийлж ирчүүдийг нь алж хамаг эмийг нь тонож дээрэмдэж байгаа энэ мэдээг Давид сонсоод тийшээ өөрийнхөө одоо шатар тусгуудыг дагуулан очиж дайтаж тулалдаж өөрөө хаандаа ад үзэгдээд хаандаа алуулах гэж зугатаж яваа хэрнээсээ өөрийнхөө газар нутгийн төлөө бас давхар тулалдаж ингэж явсан байгаа Давидын хувьд бол Давид бол үнэхээр түүний залуу нас бол амаргүй амьдралаар амьдэрсэн. Үнэхээр заримдаа түүний айн нас хутганы ирмэгтэр явжсэн тийм он жилүүд байсан. Үнэхээр манай монголчууд яддаг те айн наан там цаан гэж одоо ерөөсөд өгөхөд бэлэн яг ийм одоо он жилүүд бол Давид туулж исэн байдаг. Гэтэл 2 дугаар Самуэль номын 7 дугаар бүлэг юм уу 22 дугаар бүлэг дээрээс үзэх юм бол Бурхан Давидэд нэгэн өдөр маш их амралтыг өгч бүх өстөн дайснуудаа яаж нутаг орно батчин бэхчиж өөрийнх нь хаанчлал хүчирхэгжиж Давидын эсрэг босох одоо ямар ч дайсан байхгүй ч түүний хавчин гадуурхдаг байсан Саул хаан хүртэл насварч ингээд Давид ерөөсө бүх эрх мэдлийг гартаа хатгаж Бурхан Давидыг ерөөсө өндөр төрөмжилсэн тэр цаг үед гэж хэлсэн байт. Тэр яг тэр цаг үед Давид магадгүй энэ 97 дугаар дуулалтыг Бурхан дуулчихэ гэж. Тэр асар их зовлонгоос гарч ирсэн хүн тэр зовлон донд нь Бурханы мутар хамт байж түүний бүр үххийн даван дээр хүртэл түүнийг аварж исэн тэр л хүн эргээд эзэн ямар агуу юм бэ гэж бодож магтана гэж тэгж бод тийм одоо амьдралаас туулж гарч ирсэн хүн Бурханыг юу гэж магтах байсан бол гэж. Давид бүр нэгэн удаа бүр галзуу солиотой мэт болж иж өөрийн амийг аварж исэн үе байдаг штэ. Нэгэн харийн одоо хааны өмнө Давид хаан яг одоо нүүр тулаад баригддаг ба. Тэр үед эн чин Давид биш үү гэж. Хэрвээ мөн гэвэл Давидыг барьж аваад гэж байгаа байхгүй. Тийм одоо ерөөсөн үхэн ирмэгдэр Давид ирэх үед бүр шүлсээ гоожуулаад өрөөл татсан хүн шиг болж ингэж жүжиглэж иж Давид бүр ингэж амиа аваад гарсан байдаг. Ямар харгаа басан хүний арга юм байх вэ нэрэ? Та ингэв байдлаас тэгэн байж гарч исэн үе тань байсан уу? Арай байхгүйсэн баха. Гэтэл Давид тэгээд ч гэсэн одоо амиа аваад гарч исэн үе байсан. Гэтэл энэ бүхнийхэн арга эргээд Давид хэнд магтаалыг өргөдөг байсан бэ гэвэл та агуу шүү гэж Бурхны магтажсан. Та намайг аварсан шүү гэж Бурхны магтажсан. Та өөрийнхөө танд найдаж итгэн найддаг зөвхөн нэг нь та хардаг юм байна гэж Бурханд алдрыг өргөжсэн. Харин та шудраг бусдынгуудыг та шийдэгдэг юм байна. Тавар зүү шудрагыг тогтоодг юм байна гэж. Энэ бүгдийнхээ үр дүнд Давид эргээд Бурхны магтан алдаршуулж исэн байна. Амьдралын түмэн бэрхшээлийн дотроос итгэлээрээ ялан гарч ирсэн хүний дуулал гэж бодоод 97 дугаар дуулалыг бид унших юм бол энэ дуулын үг бүр ямар их гүн утга агуулгадж бичигдсэн бэ гэдгийг бид ойлгох болно. Би тийм учраас би та бүхэн дахиад нэг удаа энэ дуулал 97 дугаар бүлгийг унших юм өөр. Эзэн захирдаг газар дэлхийн баясах тун олон арилуудж баярлах тун үүс ба түнэр харанхуй түүний хүрээлэн зүвт ба шодрогс түүний сентин суур болоо. Түүний өмнө гал гарч иргэн тойронд өснүүдийг нь шатаа. Түүнийг аянг цагилгаан ертөнцийг гэрэлтүүлнэ. Газар дэлхийн үүнийг хараад чичрв. Бүх дэлхийн эзний өмнө уус лааны тос адил хайлав. Тэнгэрс түүний зүвт байдлыг тунхагладаг бөгөөд бүх хүмүүс түүний цог жавхлан харсан. Сэлмэл хөргүүдэд үйлчилдэг шүтэнүүдээр бардамдаг бүх хүн ичих болтугай. Бүх бурхтаа түүнд мөргөхтөн аяа. Эзэн таны шүүлтүүдээс болж Сион сонсоод баярлаж Юдагийн өхөд баяссан. Учир нь та бүх дэлхий дээр хамгийн дээд эзэн юм аа. Та бүх бурхтаас хамгийн дээгүүр өргөмжлөгдөжээ. Бишрэлтнүүдийнхэн амийг хамгаалдаг. Эзний хайрлагч нар гин бурууг үзэн яд. Тэр тэдний гин буруутны гараас авардаг. Зүгт хүнд гэрэл чиг шудраг зүрхтэй хүнд баяр хөөр таригцсан. Зүв шудраг та нар эзэн баярлаж түүний ариун дурсамжийг талархах тоо гिचсэн. Тэгэхээр одоо энэ үгийг яаж юунаас болж хэлснийг одоо бид нар ойлгох боломжтой болчих. Энд дэр хэлж байгаа зүв шудраг нэгнийхээ амийг та авардаг гэж хэлж байгаа. Та шудраг бус нэгнийх та шийдэгдэг гэж хэлж байгаа. Яагтвэл Давид шудраг бус хүмүүсийн дарамтндор олон жил явсан учраас тэгээд тэдгээр хүмүүсийн дарамтндоос эцсийн үндэ Бурхан Давидыг хаан болгон өргөмжилснэг Давид өөрөө харсан учраас энэ үгийг хэлж байгаа юм. Бүх дэлхий эцний өмнө чичирж гин гэж. Уус нь лааны тос мэт Бурханы өмнө хайлж бүр ингэж бахгүй болж байна гэж ингэж хэлж байна. Өөрөөр бүх өстөн дайснуудыг нь Бурхан яг л тийм хүү ясан учраас
тэрийг зөөрлүүлээ гэж хэлж байгаа. Бүх дэлхий түүний өмнө чичирдэг гэж. Бүх бурхад түүний өмнө мөрөг. Химийн шүтээнүүдэд мөрөгдөх хүн зөвхөн түүнд мөрөг гэж хэлж байгаа. Яагаад гэвэл химийн шүтээнд мөрөгдөг олон харийн хаадын эсрэг Давид дайн тулаан хийж ялж исэн учраас тэдний химийн шүтээнүүд бол үнэндээ хүчгүй харин бидний бурхан эзэн бол амьд юм а гэж Давид тоолж байсан. Бидний зарим эрдэмтд болохоор энэ дуулал 97 дугаар бүлгийг Хизкий хааны түүхтэйс холбож тайлбарлаж байгаа юм. Хэрвээ бид нэр 2 дугаар шаштар номын 32 дугаар бүлгийг харах юм бол Юдагийн Хизкий хааны үед Ассирийн одоо арим Юда улс руу одоо давтлан ирж Юдан бүх хот тосгодуудыг нь галдан шатааж дээрэнд нь тонож эзлэд эцэст нь Ерслимийг бүссэн гэдэг. Нийслэл хотыг нь бүссэн гэдэг. Ингээд нийслэл хотыг нь Ассирийн хүчрэг арим бүсэлсэн байсан тэр үед бол одоо Юдагийн арим бол Ассирийн армийн армийн эсрэг бол одоо ерөөсөө сөрөн зогсох одоо ямар ч боломжгүй байгаа. Тэр үед Хизкий хаан бурхны өмнө ингээд бурхны сүмд ороод бурхны өмнө өвдөг сүртэн суугаад ингээд үйл яз залбирсан гэдэг. Үнэхээр та бол амьд бурхан гэдгээ харуулаач яг одоо. Та энэ химийн шүтээ шүтдэг хүмүүсийн нүдэнд та өөрийн нэрийг битгий дормжлуулаач гэж. Дээ үгсэн бэ гэхээр ялангуяа тэр Ассирийн жанжин болов уу юу гэж Иерусалимчуудыг одоо дормжилсан байх гэхээр Ассирийн хааны өмнө ард түмний аварсан бурхан байгаагүй маа. Тэг өнөөдөр ч гэсэн та нарын итгээд байгаа тэр бурхан та нарын хаан Хизкиягийн яриад байгаа тэр Хизкиягийн бурхан чинь та нарыг аврахгүй. Хизкия та нарыг эхэлж чинь. Та нар Хизкиягийн үгэнд орж ингэж дэмий бодлох тэйж ингэж суух шаардлага байхгүй. Та нар зүгээр итгэн бууж өгсөн чинь амин чинь үлдсэн юм. Ассирийн хааны өмнө ард түмний аварж Ассирийн хааны энэ хүчийг бол сөрөн зогссон. Ямар ч үндэсний бурхад бол одоо зогшиж чадаагүй шүү. Тэгэхээр манай Ассирийн бурхан бол илүү агуу юм а гэж. Ингээч одоо доромжилж ихэрхэн одоо ярьжсэн байна. Энэ үгийг сонсоод Хизкий хаан тгийж ярих юм бол тэргээд өөдөөс юм яриггүй л дээ. Юугаа донгосоод байгаа чигээр ийм бас яриаггүй. Чи зүгээр дуга хайж чи эсвэл нэрэ тгийж ярих юм бол гिचэрч байгаа. Ийм хэрүүл хийгээгүй. Харин Хизкий хаан юу хийсэн бэ гэвэл сүмд ороод эцний өмнө даруугаар түүнд итгэл найдвараа тавин залбирсан. Харин тэр шин юу болсон гэж? Эцний тэнгэрлэгч бууж ирээд Ассирийн армийн хуарын дотор нь яваад бүх жанж толгойлогч нарыг алсан. Бүх цэргүүдийг алсан. Маргааш өглөө нь босоход Ассирийн хуарын зүгээр л өгтлэр дүүрсэн байсан. Энэ мэдээг Ассирийн хаан сонсоод утаг болсон. Ассирийн хаан өөрөө нутагтаа очиод өөрийнхөө химийн орхны сүмд мөрөгж байхдаа хөвгүүдтэй халуулж өгсөн. Ингээд нөгөө бурхныг дормжилж исэн Ассирийн арим нэг шүний дотор хүүс тэмтэрдэж бурхны ард түмнийг дормжилж исэн нөгөө хаан өөрөө өөрийнхөө бурхны сүмд халуулсан. Ингээд одоо бурхан өөрийнхөө ард түмнийг тэр хүн хэцүү байдал дотроос авсан. Тэм учраас Библийн зарим эрдэмтэд юу гэж үздэг үгүй бол яг Хизкий хааны үед энэ дуу зохиогдчихэ гэж бас тайлбарлав. Гэхдээ яагаад энэ Давид их гэж энэ дэр хэлсэн бэ гэхээр Давид Хизкий бол Давид юм хүү байсан. Тэм учраас одоо Хизкий одоо энэ Ассирчуудыг одоо ялсан энэ ялалтын эцэст бол энэ дуу бол дуулагдчихэ гэж ингэж хэлж байгаа. Ингээд Библиэс авах юм бол амьдрийнхэн хүнд хэцүү үеүүдийг даван туусан бурхны хүмүүс үргэлж иргэд бурхан талархдаг байсан. Үргэлж иргэд бурхныг магтан дуулдаг байсан. Үргэлж иргэд эзэн бол үнэхээр агуу юм а гэдгийг тэд нар дуулдаг байсан. Ингэж дуулахдаа тэд нар мэдээж тухайн үеийнхэн утга урам зохиолын хэл зүгийг ашигладаг байсан байна. Уус тааны тус айдал түүний өмнө хайллаа гэдэг нь яг үндэндээ ингэж уус хайлаад исэн юм байхгүй л дээ. Гэхдээ түмэн их зовлонгоос нь тийхүү эзэн гэтлгэж авсан учраас үүнийг илэрхийлэх яруу найргийн хэллэгээр өөрөөр хэлбэл дэлхийн түүний өмнө чичирч уус тэр бурхны өмнө лав тийм ээ нөгөө галтуулаас урсдаг халуун лав луга адил уус одоо түүний өмнө хайлан урслаа гэж энэ үүгээр юу хэлж байгаа юм бэ гэвэл бурхныг сүрэн зогсох ямар ч хүч энэ дэлхий дээр байхгүй гэдэг утгыг илэрхийлж хэлж байгаа бохоо. Тэрнээс ингээд тухайн үед ингээд хамаг уул толгоод ингээд хайлаа доошо урсаад байсан тийм юм бол байхгүй. Гэхдээ эзэн тэгж чадсан шүү дээ. Гэхдээ амьдралын олон хэцүү зүйлсүүдийг Бурхан тийхүү ураач өөрийнхөө ард түмнийг аман хамгаалж чаддаг юм аа гэдгийг үгээрээ харуулдаг хүссэн. Энэ дуудлын 97-7-гийн ишлэл ишлэлээр нь харах юм бол маш чухал хэдэн зарчмуудыг бид харж байна. Ялангуяа 1-6 дугаар ишлэл бол эзэн өөрийнхөө эрх чадлаараа бүх ертөнцийг захирдаг тухай
нэгээс 6 дугаар ишлэл хэлж байгаа. Үүн дотор нэгээс 2 дугаар ишлэл дээр бол бурхан шодрагаар засаглан захирддаг талаар өгүүлж байгаа. Түүний үйлс ба түүний харахгүй түүний хүрээл нь зүгт байдал ба шодрагаас түүний сентийн суур болоо гэж хэлсэн байна. Тэгэхээр бурханы хаан ширээний бурханы сентийн суур нь юу юм бэ гэвэл түүний зүгт байдал шодрагаас гэж хэлж байна. Тэгэхээр өнөөдөр эрх мэдлэгүүдийн сентийн суур нь юу гэдэг юм бэ гэж. Өнөөгийн одоо эрх мэдлийг барьж байгаа хүмүүсийн эрх мэдлийн өндэс суур нь юу гэдэг юм бэ? Магадгүй заримх нь мөнгө байгаа. Заримх нь одоо юу гэдэг юм яг тохироо байгаа. Тийм ээ. Заримх нь одоо юу гэдэг юм одоо нэг юм арга ухаан байгаа. Заримх нь одоо тэр эрх мэдлийн суур нь одоо юу гэдэг юм бэ? Тийм ээ. Одоо юу гэдэг юм янз янзын л одоо хүчин зүйлсүүд байдаг. Харин эзэн бурхны сентийн суур нь бол айдас хүйдэс байдаггүй. Эзэн бурхны сентийн суур бол ямар нэгэн одоо мөнгө төгрөг байдаггүй. Харин эзэн бурхны эрх мэдлийн өндэс суур нь бол шодрог ус байдаг. Тэгэхээр бурхан өөрийнхөө эрх мэдлийг яаж хэрэгжүүлдэг юм бэ гэвэл тэр шодрог ус дээр суурлаж тэр өөрийнхөө эрх мэдлийг хэрэгжүүлдэг. Хэрвээ та өнөөдөр эрх мэдлэлтэй нэгэн юм бол хэрвээ та өнөөдөр ямар нэгэн зүйлийг та өнөөдөр хийж тэр одоо олон чухал ажлуудыг хийж тэр хүмүүсийг удирдах тийм ээ ямар нэгэн онцгой зорилгын төлөө та ямар нэгэн чухал зүйлийг та нийгэмд хийж яваа юм бол таны өнөөдөр хийж байгаа үүсээ чинь үндэс суурь юу вэ? Шудраг ус байгаасай. Яагаад гэвэл шудраг ус гэдэг бол хизээш гайхшгүй суурь байдаг. Энийг бидний энэ хэсгээс бол харж байна. Тэр шудраг ёсоор захираа зогсохгүй тэр бас өстөн дайснуудаа бол ялан дийлдэг бурхан юм а гэдэг 3 дугаар шилдэг гэсэн маа. Түүний өмнө гал гарч эргэн тойронд өстнүүдийг нь шатаанаа гэж хэлсэн маа. Тэгэхээр эзэн бол одоо өстнүүдэд ялан дийлж чаддаг ийм бурхан байна. Хуучин гэрээнээс харах юм бол бурханы эсрэг зогсож исэн бүхэл хүмүүс үргэлж шийтгэлээ авал амьдрал нь дууссан. Өнөөдөр дэлхий бол өөрөөр ярьдаг л да. Ер нь шудраг бусаар явж байгаа ч юм уу. Одоо буруу арга замаар ингээд амжилт нөхрөөд байгаа хүмүүсийг бол ялаад юм, дийлээд юм гэж боддог. Гэтэл эцсийн тэр хүмүүсийн хинэнч аз жаргалтайгаар энэ амьдралаа дуусгасан байдаггүй. Энийг амьдрал өөрөө харуулдаг. Өнөөдөр зарим нэг хэсэг хүмүүс нь ялаад, дийлээл ингээд амжилт нөхрөөл олоод ч гэдэг юм их мэдлийг гартаа аваад ч гэдэг юм. Ингээд ялаад байгаа юм шиг нийгэм харагддаг. Тэгээ энийг хараад хүмүүс бохимддаг. За зарим нэг нь юу яг юм хэрэв идэртэй айлхын юм бозор босгоныг хийж ижил хүн эрх мэдлийн хүн төвшөнд хүрэх юм бэ ингэж ижил хүмүүс юу одоо юу гэдэг амжилт нь хүрдэг юм байна гэдэг зарим нь эндээс буруу юм сураад тэгээд хань залуугаараа тэр буруу замаар будаа тэгээд явчихж байгаа хүмүүс ч гэсэн бас байна. Гэхдээ би өнөөдөр нэг зүйлийг хэлье. Буруу замаар яваад жаргасан хүн эндэл хэдэр юу шиг байдаггүй. Намайг баг байхад өвөө минь тэгж хэлдэг байсан. Санаа мод яван хатнаа гэж. Харин санаа сайтын заяа сайн гэж хэлсэн. Үржилтэй гэж хэлдэг гэсэн. Энэ бол үнэн. Санаа модон өнөөдөр ялаад өнөөдөр дийлээд чадаад олоо хоригдлуулаад баяжаад овоогоо боцоогоод байгаа харагддаг боловч тийм үн хизээч тийм үн жаргадаггүй. Тэр хүн заавал тийш шийдэглэ хавдаг өндөрл төр. Энэ бол үнэхээр үнэн. Тэгэхээр бид нар үүнд итгэж бид нар эзэнт найдах шүү. Бид нар хорвоо хараад шудраг бус хүмүүсийн хөвчөнд дэмжиж байгаа хараад сэтгэлээ унаж болохгүй. Тэдрийг хараад өгөө заа ингээд стыг залтай мэхтэн одоо юу гэдгийг ингээд нэг шудраг бусаар хийгээд ингээд явж байгаа дилээд идэх юм байна штэ гэж. За тэгвэл би ч гэсэн тэгээд даа гэж ингээд битгий бод. Энэ бол сатаны зайл мэл. Харин бид эцэнд итгэн найдаж эцний хүч чадлаар бид ялц сурчтой байна гэж. Тэр эцэн өсвөлтөө бол ялдаг. Эцний өмнө төрсөн зогсон хүмүүс бүгд эцний дүндээ бол ялагддаг юм аа гэдэг бид нар харах штэ. Хичнээн Саул хаан 40 жил Израилийг захирч байгаа байхгүй юу? Одоо 40 жил Израилийг захираад Давидыг хахаж явсан гэсэн эцэтэй тэр хүн маш харамсалтайгаар дуусчих. Харин олон жилийн турш Давидын тэр Саулын дарамтндор шудраг бус дарамтндор зовоод яваад байгаа юм шиг байсан тэр Давид эцсийн дүндээ тэр Давид бол өөр хүн хэрэгдэж. Тийм болохоор Бурхны дайснууд чарж дуусна гэж хэлсэж байдаг юм аа. Бурхны зарч өнөөдөр зовж байгаа ч зовсон жигээр хэцээш дуустдаг юма гэдэг. Би тамид итгэсэн гэж үү. Тийм учраас сэтгэлээр бүү он. Тийм учраас тэнхээгээ бүү бар. Эзэн найд. Эзэн найдсан чигээр урагшаа явсан чигээр би тамид байгаасаа
энэ замаараа явсан чигээрээ би таныг байгаасаа гэж хүсэж байна. Цааш нь үргэлжлүүлээд 4-6 дугаар ишлэгийг харах юм бол эзэн бүх байгаль дэлхийн юм сүзэглийг захирддаг тухай энэ дээр ярьж байгаа. Уус лааны тус айл түүний өмнө хайлдаг. Цагдлагаан эзний цагдлагаан ертөнцийг гэрэлтүүлдэг. Газар дэлхийн үүнийг нь хараа чичирдэг. Тэнгэрс түүний зүрт байдлыг тунхагладаг. Хүмүүс түүний цог жавхлан харсан гэх мэт чинь. Тэгэхээр байгаль ертөнцийг харахтаа бурхан ямар агуу ажиллаа хийдэг юм бэ гэдгийг бол хүмүүс ярьдаг байсан. Ялангуяа одоо эртний еврейчүүд бол одоо байгаль дэлхийн юм бүх юм сүцгэлийг дандаа бурхантай холбож ярьдаг байсан. Оо бурханы ивэл ирлээ гэж. Өчигдөр орой ч гэсэн ингээд бороо ороод хэдийгээр одоо цуглаанд минь үер бууж исэн ч гэсэн. Миний хувьд бол одоо бурхан талахч л байна. Хэдийгээр цуглаанд минь үер буугаад би шун унтаж чадахгүй 4 5 хүртэл ингээд бидэд ноцолтоод ингээд явж исэн ч гэсэн. Үнэндээ энэ бороо газар дэлхийд хэрэгтэй шүү дээ. Эзэн алдаршил гэж би хэлж байна. Амен. Харин тэр үед одоо ингээд бурхан ямар сони юм бэ гэх. Цуглааны байшны дээр зарим нэг газар шүүрэн шалгах шиг болсон байгааг мэдсээр яж байгаа бороо мороо өгөөд ах юм аа. Ингээд яриад байвал би яг үнэндээ бурхныг бол үнэндээ таньж мэдэхгүй л байгаа байхгүй. Үнэндээ итгэлээр би түнд ханд чадахгүй л байгаа байхгүй. Харин ийм үед ч гэсэн эзэн сайн шүү. Энэ хур бороо энэ газар дэлхийд надад биш юм аа гэдэг. Энэ хороо дэлхийн хүн ардчих хэрэгтэй биш тийм чи. Ядаж тэгж бодоод би бурхан талархъя л та. Тэгж бодоод энэ хур бороог өгч байгаа эзнийг би магтай л та. Амен. Бид нэс ийм сэтгэл гарах хэвээр. Бид нэс ийм итгэл гарах хэвээр. Тэрс өнөөдөр надад ямар байна юм гэдгээр бид нар хорвоо харж болохгүй. Тиймэр нь бид нар бурхныг ингээд хэмжээд ич юусо болохгүй. Яг л хорвоо дэлхийн ганцхан таны төлөө ирэхгүй биш тийм. Миний хорвоо дэлхий чинь бүх хүний төлөө ирэх. Бурхын бүх хүний төлөө нарыг мандаж бүх хүний төлөө борог оруулдгийн шүү дээ. Тийм учраас бид нар жоо учиртай байх хэрэгтэй бас заримдаа. Эзэн бол агуу шүү. Эзэн бүх байгаль дэлхийг захирдаг. Тэгэхээр тэр бүх байгаль дэлхийг захирдаг тэр агуу эзэн үстэнд байснаа ялдаг юм байна. Энэ бүх байгаль дэлхийг ялдаг тэр агуу эзний эрх мэдлийн өөрөө шудраг ёсон дээр тогтчихэж байгаа юм байна. Энэ бүх байгаль дэлхийг захирч байгаа энэ агуу эзэн өөрөө өөрийнхөө ард түмнийг авардаг юм байна гэдэг бид нар харж болж байна. Цааш нь үргэлжлүүлээд 7-9 дугаар ишлээс харах юм бол шүтэнүүдээс салж зөвхөн эзэнд мөрөх талаар энэ хэсэг зааж байгаа. 7-9 дугаар ишлэлийн хэсэг. Сэлмэл хөргүүдэд үйлчилдэг шүтэнүүдээр бардамдаг бүх хүн ичиг болтугай. Бүх бурхтаа түүнд мөрөгтөөм гэж 7 дугаар ишлэлд хэлж байна. 8 дугаар ишлэлд аяа эзэн таны шүүлтээс болж Сион сонсоод баярлаж Юдагийн өхөд баяссан. Учир нь та бүх дэлхий дээр хамгийн дээд эзэн юм. Та бүх бурхтаас хавгүй дээгүүр өргөмжлөгдөжэй гэж хэлсэн байна. Тэгэхээр тэр агуу эзэн байна өөрөө ямар ч хүний гараар хийгдсэн шүтэнээс хавгүй дээгүүр юм аа гэж хэлж байгаа юм. Тэгм болохоор эзэн эзэнд магтаал хүндэтгэлийг өргөж зөвхөн түүнд мөрөг шүтэнүүдээс сал гэж энэ дэр хэлж байгаа. Тэр агуу бурханд мөрөг зөвхөн түүнд итгэн най. Шүтэнүүдэд мөрөгч хүндэлж яваа хүмүүс бол бүгдэр эцсийн дүнд бол ичгүүрт ордог гэдэг юм. Энэ үг хэлж байгаа. Тэгээ монголчууд бол их шүтэнтэй гарч ирсэн шүү дээ. Ер нь бол голын янзын шүтэнтэй. Эндээш нэг шүтэнтэй, эндээш нэг шүтэнтэй, энэ доороо шагаандаас нэг шүтэнтэй, төхөрнийхөө оосрдоо шүтэнтэй. Юу шүтэнгүй юм гэж байна. Машин доороо суулдаа, машин баг гандан төрж ирэв. Юусэд тэр дэг толтой шүтэнтэй, хаалган даавар гардаа тэр хаалган юу үдэг тэр дээр шүтэнтэй, хамгийн юм шүтэнтэй. Энд нэг шүтэн болгыг үл юм бүх нэг шүтэн болгож болно. Ин гэрлийн шүтэн болгож болно. Механы шүтэн болгож болно. Юу гэж би шүтэн гэж үзэн тэр миний хувьд шүтэн гэж. Яг ийм одоо нэг юу гэдэг юм стерео болохгүй юм. Стерео шашинтай байхгүй. Гэтэл Библиэл бол юу мана шиг мана бурхан намддаг. Юус нэг л бурханыг намддаг байхгүй. Бид энэ хорвоо ертөнцийн бүтээсэн нэг л бурхан гэдэгдэг. Бид нар болохоор бурхан Охонд итгэх тал дээр ер нь Монголын ард хүмүүс аюу мий стеро байдаг ер нь бол олон замаар юм олон янз юм байдаг ер нь. Ийм бол хутлаа. Яагаад гэвэл тэнгэр газар тэнгис далай тэнд орш бүгдийн бүтээсэн нэг л эзэн байна. Эцсийн энэ олон шашнуудад олон энэ хин шүтэнүүдийг мөрөгч хөдлөж яваа хүмүүс эцсийн ичгүүрт орно гэж хэлсэн байна. Тэгээ тэр хин шүтэнүүдийг шүтдэг хүмүүс Израилийн эсрэг дайтаад тэгээд тэд нар яасан бэ гэхээр эцэстээ ялагдсан. Тэгээд тэд нар ичвэтэр байдалд орсон. Саул хаан ч гэсэн өөрөө бурханд итгэж найддаг хүмүүстээ амьдралынхаа сүүлчийн өчүүдэд бол тэр үзмэрчээд итгэж байсан. Үзмэрчээс тэр заавар зөвлөгөө авчихсан байна. Соломон хаан, Давидын хүү Соломон хаан
насаараа эзэнд итгэж эзний мэрэгүн ухаанаар агуу хаанчлагийг байгуулсан хүмүүстээ насныхаа эцэст маш олон хэмжээтэй мэдээд мөргөөд явчихсан байна. Өнөөдөр та бүдээр энэ чи ёо би бол Иесус итгэж би бол цорын ганц бурханд итгэж байгаа гэж ярьж байгаа боловч харин маргааш таныг өнөөдөр ямар сорилт сороод та таны одоо сэтгэл санаа хоёрдахыг бас хийж мэд. Тийм учраас бид үргэлжил эзэнд итгэл найдвараа тавьж явах нь хамгийн чухал зүйл. Хамгийн чухал зүйл. Бидний бурхан бол гараар хийдэг бурхан. Бидний бурхан бол хүний гараар зурагдаад, хүний гараар сэлгэдэг бурхан. Бидний бурхан гараараа харин намайг сэлсэн. Гараараа бидний амьдралыг зурсан. Тэр бурхан бид өнөөдөр итгэж найдаж явдаг. Эзэн бол цорын ганц амьд эзэн байна. Тэр бол ямарч хэмэн шүтэнүүдээс хайгу дээр төгсгөлийн 10-11 дэх шүлэл дээр эзний аврал хамгаалтанд итгэн найдаж бодром муугаас хол байгаа ч гэдгийг төгсгөлийн 10 11 12 дэх шүлэлүүд өгүүлж байна. Юу гэвэл 10 дэх шүлэл хэлж байна. Бишрэлтнүүдийн амийг хамгаалдаг. Эзэн өөрт нь итгэж байгаа нэгний хамгаалт гэж хэлж байна. Эзний хайрлагч та нар буруу муу үзэн яд. Тэр тэдний гин буруудны гараас авардаг. Тэр өөрийнхөө хүмүүсийг гин буруудны гараас авардаг гэж хэлж штэ. Зөв шударга та нар зөвд хүнд гэрэл, чиг шударга зүрхтэй хүнд баяр хөөр таригцсан гэж хэлж байгаа юм. Тэр гэрлийг тэр хүний амьдралтанд тарьж гин гэж. Баяр хөөрийг яг үрл угаа адил тэр зөв шударга нэгнийхээ амьдралд бурхан тарьж гин гэж хэлсэн хэрэг гэж. Тэгээ 12 дугаар ишлэлдээ зөв шударга та нар эзэнд баярлаж түүний ариун дурсамжийг талархах тоо гэж хэлж. Ариун дурсамж гэдэг чинь юу гэсэн үг вэ? Өнгөрсөн хугацаанд чиний амьдралд хийсэн тэр бүхэнд нь чи эргээд талархаач, эргээд түүнийг магтаач, эргээд түүнийг хаан өргөмжлөөч, эргээд түүн талархаа бүү мартаач гэдгийг бидний хэлж. Бид хүмүүст баярлаа гэж хэлдэг. Заримдаа баярлаа гэж хэлэх ёстой хүндээ баярлаа гэж хэлээ мартчихад бид явж явахгүй байдаг. Үүн шигээ бид нар заримдаа бурханд ч баярлаа гэж хэлхээ мартаад явдаг. Тэр бурхан ямар агуу нэгүслээр миний амьдралыг ивэж байгааг бид нар харахтаа зүгээр л амьдрал болох ёстойгоор болж байгаа юм шиг бодоод яваад байдаг. Гэтэл болох ёстой ямаараа таны амьдрал болох ёстой жамаараа болоод байгаа юм. Бусдын амьдрал болох ёстой жамаараа бас болохгүй л байгаа хэрэг. Ингээд харавал эзэн бурхан ямар агуу ивэл нэгүслийг та бидэнд үзүүлж байгаа юм бэ? Энийг бид нар санаж түүнд алдар магтаалыг өргөж амьдрах ёстой. Үс намын 12 дугаар бүлэг дээрээ сарах юм бол Херод хаан Христэд итгэжтэй чуулганыг хавцсан байдаг. Тэгээд чуулганыг хавчаад Якуй цавчиж алсан. Тэгээд удаагаар нь Петрийг алсаад бол Петрийг барьж аваад шоронд орчихсон байдаг. Гэтэл Бурхан Тэнгэр элчээ илгээгээд Петрийг шоронгоос чөлөөлөв. За ингээд Петр чөлөөлөгдсөн байдаг. Дараа нь шорон дотор Петр байх. Түүн Херод хаан уурандаа шоронгийн бүх харгалзагчдыг алдаг ба. Ингээд нөгөө чуулганыг хавчижсэн, чуулганы элч нарыг одоо хорооч исэн тэр атгах санаатай Херод хаан яасан бэ гэхээр одоо тэр Тир Сидоны одоо нутагт очиад тентхийн одоо хүмүүстэй уулзсан. Тэгсэн чинь одоо тентхийн хүмүүс юу гэдгүү гэхээр Херод хааныг одоо магтан алдаршуулдаг байна. Херод хаан тэр хүмүүст зориулаад одоо үг хэлж гисэн чинь тэр хүмүүс одоо Херод хаанд одоо бэлдүүчлээ. Оо одоо түүний ярьж байгаа нь бол юу вэ шээ? Яг л бурхан одоо ярьж байгаа юм шиг байна гэж ингэж одоо хэлдэг байгаа. 12 дугаар бүлэг дээр одоо Кайсард очсон байна. Кайсард очоод тэгээд Тирийн болон Сидоныхын Херод хаан их юм ууралдаг байсан байна. За тэгээд Тирийн Сидоныхныг Херод хаан хүлээж аваад үг хэлсэн чинь Тир Сидоны одоо ард түмэн Херод хаанд одоо бэлдүүлчлээд айтах үг хэлэхгүй бол болохгүй шүү дээ. Энэ хаан чинь бидрийг шийтгэж магадгүй. Тэгэд одоо Херод хааны юм ярьж эхлэнгүүт Тэр Сидоныхын юу гэжсэн бэ? Өө энэ бурхан ярьж гэнэ үгүй юу гэж. Одоо баг хааны бол одоо тэгж магтсан гэж шүү дээ. Таны үг бол ерөөсөө яг бурханы ярьж байгаа л ухаан адил байна гэж ингэж. Тэнд чи их тийм сонирхолтой зүйл гарч байгаа. Юу вэ гэхээр за одоо би яг тэр шиг таарч уншчихъя. Товсон өдр Херод Сентидэ хааны хувцастаа заларч тэдний үг хэлж өглөө. Ард олон хүний дуу биш бурханы дуу байна хэмээн хашгирч байлаа. Бурханд алдрыг нь алдрыг өргөөгүй тул түүний тэр даруй эзний тэнгэр илч цогчээ. Тиймхүү тэр бүт хорхойг идүүлж өгөө гэж хэлсэн. Тэр өөрийнх нь чуулганыг хавчаад өөрийнх нь чуулганы удирдахчдыг алсныхын төлөө бурхан хэрэгтэй шийдэх үү шүү дээ. А гагц
чуу түүнд алдрыг нь өргөөгүй төлөө түүнийг шийдэх ч юм уу. Тэгэхээр миний чуулганыг хавчлаа. Миний чуулганы итгэгчдийг одоо юу гэдгийг аллаа гэж бурхан түүнийг шийдэгсэн гоо. Гэтэл түүнийг өөр нэг газар очиод үг хэлэхэд хүмүүс аа бурхан үгээ хэлж байна гэдээ алга ташхад тэр бурханд алдрыг нь өргөөгүй. Бурхан алдрыг нь өргөөгүйхэн төлөө бурхан түүнийг шийдэх ч юм уу. Яаж шийдэгсэн гэхээр өтгөрхөнд баригдаж өгсөн гэж. Тэгээд гидсэн дотроос өтөж өгсөн гэж. Хүмүүс бас тайлбарладаг ба. Хэрэгтэй. Тэгэхээр ямар ч муу юм хийснийхэн төлөө бурхан түүний уул нь бол шийдэх юм. Гэхдээ алдрыг өргөөгүйхэн төлөө шийдэх ч байгаа байхгүй. Өнөөдөр та бид хоёр бол янз бүрийн алдаа оноотой амьдарч байгаа хүмүүс мөн. Гэхдээ би танд хэлэхэд бурхан алдрыг өргөхгүй байх гэдэг бол маш том асуудал шүү. Яагаад гэвэл та бол бурхны өмнө дэндүү бардам байна гэсэн үг. Яагаад гэвэл бурхан бардам нүглийг үгүй яддаг. Тэр даруй нэгэнд нэгүүлсэж бардам нэгнийг тэр эсэргүүцдэг гэж Якон өмнө хэлсэн. Тэр болохоор хүн болгон алдаа оноотой байдаг. Алдаа оноо болгон дэр бурхан бидэртэй яг үүнд ингээд тооцоо бодоод байдаггүй л дээ. Хэрвээ бидний ингээд гаргасан өчхөн алдаан дээр л бурхан биднийг цавчаад байсан бол бид өнөөдөр юу нэг амьд байж чадахгүй юм гэсэн үг асан. Тэгэхээр бурхан нэгүүлсэхгүй юм да. Тийм тулдаа өнөөдрийг бид өнөөдрийг хүртэл бидний эзний нэгүүлсээр амьдарч байгаа байхгүй. Гэхдээ түүн алдрыг өргөхгүй гэдэг бол энэ бол дэндүү бардам байхын шинж бүтээл. Түүн талархах сэтгэлгүй гэдэг бол энэ бол дэндүү бардам байхын шинж бүтээл. Есүс хулгана яр өвчтэй, оюун өвчтэй 10 хүнийг идгээд танаа санаж байна. 10 хүнийг идгээд бидний бодооч бидний идгээгээч гэж хашгирдаг. Тэгсэн чинь Есүс яа тахилчд оч бие үзүүл гэж хэлдэг. Тэд нар Есүсийн өнгөнд ороод итгэлээр тахилчд бие үзүүлэхээр явдаг. Явж явах замдаа тэд гэтгэрсэн байгаагаа хардаг. Тэгээд тэд нар үүгээр Есүсийн өнгийн дагуу итгэлээр явсан байхгүй. Тэгээд идгэрсэн байхгүй. Тэгвэл тэр идгэрсэн 10 хүнээс нэг хүн уцаж ирж Есүст талархлаа илэрхийлдэг. Тэр бол Самар аймгийн хүн байсан. Израильчуудын хамгийн их муу хилдэг, хамгийн их дорд үздэг, хамгийн хүн биш гэж харьцдаг, хамгийн дорой гэж ярьдаг тэр одоо Самар аймгийн хүн Есүс дээр ирж баярлаа гэж. Есүсийн өмнө өгдөг сүгдөө бурхан алдрыг өргөсөн. Тэр байдлыг харахтаа Есүс юу гэж хэлсэн байг бол би 10 хүний идгэсэн биш үү. Гэтэл энэ Самар хүн л надад талархахаар бурхан алдрыг нь өргөхөөр буцаж ирлээ гэж үү гэж. Тэр олон хүн итгэлээр амьдарч олон хүн бурхны үйлээг авдаг үртлээ олон хүн бурханд талархлыг нь өргөхөөр мартаад явждаг. Олон хүн яг хирот шиг аашилдаг. Олон хүн өнөөдрийг эзнэр идгээлэгцэн тэр одоо 10 хүний их шиг өнөөдөр амьдралдаа хайшилдаг. Яа гэвэл болохстой юм болж байгаа юм шиг бодоо явждаг. Гэтэл танд болсон юм бостын амьдрал болохгүй тохиолдол зөндөл байгаа. Эзний ивэл байгаа учраас болж байгаа юм. Тэр дуудлал 90 дотор бүлэгчсэн яг л тийм. Үнэхээр өсөн дайснаас нь аварсан тэр Давид. Өсөн дайснаас чөлөөлөгдөж аврагдсан тэр Израилийн ард хүн. Иргэд бурханд таавал аврах шүү. Таал ивээсэн шүү. Тийм учраас таны багтээ танд алдрын үргэ гэж хэлж чадчих. Бүх алдар магтаал хүндэл нь эцдийн эцэн хаадын хаан бурхтын бурхан багтаа. Хаадын ханаас энийг хүндэтгэж амьдрах тав. Өдрийн хамт хийсний үн залбирч байгаа. Баяр жаргалыг амсаж явж байгаагаа таны ивэл гэдгийг бид мартчихдаг. Эзэн харин та өнөөдрийн бүгдийг сануулж байгаа баярлалаа. Хамгийн хүнд хэцүү үед
Нөлмс туслууд нь залбирч байсан залбирлыг минь та сонсож та хэрэгцээгээр минь хангаж нэгүүлсээр ивэж байсан таниндаа талархал магтаалыг өргөж байна гэсэн. Эцэг минь та өөрийн тослогдсон нэгийг аврам хамгаалж тань бүхэл зүр сэтгэлээр итгэн найдаг өөрийнхөө хүмүүсийг та өмгөөлөн хамгаалж өшөөд хийгээд хайргээл нэгүүлсээр өвчүүлж байсан шиг. Өнөөдөр эзэн Есүс Христийн нэгүүлсээр түүний нэрээр дамжуулан намай өөрийнхөө тослогдогч болгож өөрийнхөө ивэгдэгч болгож хайр ивэл нэг үслэг өгсөн гэсээр байгаа тандаа баярлалаа. Эцэг алдар магтаал тань байх болтугай. Өвчнүүдийн минь эдгэж байсан таны гамгтээ. Зовлон шаналлыг ялан дэлх хүч чадлыг өгч байсан таны гамгтээ. Дутагдаж гашигцсан үед минь хангаж байсан таньдаа талархлыг өргөе. Эцэг минь хүмүүстэй ойлгоцгоо харилцааны хүнд хэцүү байдалтай болоод явж байсан үед ч гэсэн зүр сэтгэл минь таньчлыг олгож урам зориг өгч байсан таньдаа алдар магтаалыг өргөе. Эцэгний аж ахуйс гарын минь үлсийг өрөөж амжилттай болгож гэсэн таньдаа магтаалын үргэ. Та бол хаадын хаан эзлийн эзэн бурхтын бурхан. Та бол цорын ганц эмийн хүнд тах цогцтой цорын ганц бурхан бол та билээ. Халелуя. Бүх байгаль дэлхийг та захирдаг. Бүх ертөнцийг та удирддаг. Хүмүүний амьдралыг та харж өрөөнд сахиж байдаг. Тандаа баярлалаа. Эзэн Есүсийн нэрээр алтрыг өргөн талархан залбирлаа. Амен. Амен.